Хэн нь нөхрөө алсан бэ? Энд харагдаж байгаа хоёр эмэгтэйгийн нэг нь нөхрөө санаатайгаар хөнөөсөн. Та сэжүүрийг олоод цагдаад туслаж чадах уу? А эмэгтэй юу, Б хүүхэн үү? Энэхүү таам сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувь нь л зөв хариултыг олж чаддаг. Хоёр хүнийг болон өрөөн доторхыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Зөв хариулт бол Би эмэгтэй. Бидний харж байгаачлан тэрээр хуруундаа хуримын бөгж зүүсэн байна. Тэгэхээр тэр бол нөхрөө алсан жинхэнэ алуурчин. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ та илүү сонирхолтой таавруудыг үзэхийг хүсвэл Instagram дээр Ноён Ногоон, Facebook дээр Ноён Ногоон, YouTube дээр Ноён Ногоон гэсэн хаягуудыг дагаад сонирхолтой таавруудыг цаг алдахгүй үзэх боломжтой.